Жил бүрийн 9-р сард эх орны хөрсөнд тарж ургуулсан шинэ ургацын ногоо үндэсний үйлдвэрлэгчдэд дэмжих зорилгоор намрын ногоон өдрүүд үйлчлэн цөөн байгуулга. За энэ жил манай улс хүнсний ногооныхоо тариалтыг нэмээд хүнсний ногоочтой урамшууллыг өгч хэлсэн. За мөн тариан талбаар ургац ариун хурсайтай жил байсныг газар тариалан эрхлэгчид хэлж байна. Намрын ногоон өдрүүд үндэсний үйлдвэрлэл 2022 нэгдсэн үйл ажиллагаанд нийслэл хөдөө орон нутгаас 400 гаруй үйлдвэрлэгч тариаланч нийт 2000 орчим төрлийн бараа бүтээгдэхүүнүүдийг хэрэглэгчдэд хүргэж байна. Энд хүнсний ногооноос гадна Монголд үйлдвэрлэсэн төрөл бүрийн бүтээгдэхүүн дэлгэгдэжээ. Зөвхөний бүтээгдэхүүн бүх төрлийн эмчилгээнүүдийг одоо сайн анагаадаг тиймд одоо давуу талтай. Энэ цэцгийн тоос гэхэд 240 төрлийн хүний биед хэрэгтэй эмчилгээнүүдийг агуулсан. А байгалийн антибиотик гэж яВДэг. Модыг байгалаас одоо цэвэрлэгээний журмаар явна те. Арамнуудаас бас нэг модууд өрчснүүдэд татна. Бутлаад жижиглээд тэрийг авч цемент тэгээд тодорхой хэмжээний бодистой холиод тэгээ ингэж өндөр шахалтаар гаргаж байгаа болох байгаа. Манай аймгийн малын одоо мах чанартай амтлаг байдгүй энэ тааны сурсандаа байдаг. Тааны сурсууд маш олон чанарын ач холбогдолтой. Хизээч одоо энэ борцыг хэрэглэхэд муудддаггүй. Үхрийн махаар хийдгээр онцлог манай аймгийн борцол tie. Дэлхийд тавьчих тавгны сөр болчихно. Аа тэгээ чихрийн тавг болчихно. Кац бай. Одоо энэ нэг болохоор 300 грамм шууд халаагаад хилчин бэлэнддэг гэсэн. Хотод бол 500 гаруй литр арихтай ирсэн. Тэгэл орж ороод уугаал тэгэл байжлын бүхүр тарих бүлхэн бүхүрийн амт шиг ингээд арих бол уламж гоё болно л доо. Ямар байсан тэр үгрээл хадгалах. Намрын ногоо өдрүүдийг нийслэлийн иргэд хүлээж зорж ирдэг болжээ. Тэд эх орныхоо өнцөг болон бүрээс ирсэн эрүүл чанартай шинэ бүтээгдэхүүнүүдийг нэг дороос хям дүнээр үйлдвэрлэгчийн гараас авч байгаадаа баяртай байна. Ийм сайхан юм үйлдвэрлэж байгаар түмэндээх баярлж байна. Би зүгээр бас тойрол сонирхол явж ятал тэгэл урангуул энэ төр авч явах юм зөндөө байна уу? Сайхан болж байна. Өргөн дэлгэр болж байна. Хүү амт ихтэй тэгэл ер нэг шавсам авсан юм бол гайгүй л. Хэн байна? Нэг төр сайтай. Тий. Олон төрлийн нэг дараа сайтай гал юм байна. Өндөг өдрөг явж байна. Одоо утахгүй ногоогоо авна гэж байж байна. Орж ирсэн цагаас эхлээл авмаар санагдал эхэллээ. Тэгэл эхнээсээ цоглуулж байгаа. Тэвэр логистик худалдаа эдийн засаг байгаль цагуурын энэ хүнд үйлдвэрлэгч хэрэглэгчдэд дэмжих нэгэн шийдэл нь намрын ногоо өдрүүд байдаг. Энэ ч утгаараа жил ирэх бүр илүү өргөн дэлгэр болж байна. Өдөө аж ахуйн салбар дээр бас газар тариалангийн салбар дээр автогаан төссөн болохоор энэ намрын ногоо өдрүүдийг бол бас тисэн ядан хүлээдэг шинэ ургацын ногоо шинэ ургацын дээжийг амтлах харах мэдрэх тийм сэтгэл бол маш сайхан байдаг. Бүтэлийн үр дүн байдаг. Тийм учраас өнөөдөр намрын ногоо өдрүүд нарх хэмжээнд зорж ирж оролцоод энэ тариачид хүнс үйлдвэрлэгчдийн хийж бүтээж байгааг харахад нэгээр бахарх сэтгэл төрж байна. Өнөөдөр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн салбарт нийт ажиллах хүчний 50 орчим хувь хөдөлмөрлөж байна. Дотоодын нийт бүтээгдэхүүний 32.3%-ийг үйлдвэрлэж байгаа энэ том салбарын өмнө тулгамдсан олон асуудал бий. Монгол улсын ерөнхийлөгчийн зарласан хүнсний хангамж аюулгүй байдал үндэсний хөдөлгөөн амжилттай хэрэгжүүл энэ асуудлууд шийдэгдэнэ. Хүнсний ногоочтой дэмжиж үрийг 80% хөнгөлөх мөн хөнгөлтөө зээл болох мөн одоо хураасан ногоо тутамд 100 сая төгрөгийн одоо урамшуул олохоор энэ жилэс болсон нь бол одоо ногоочтод бол тарилж бас бод дэмжлэг бол тэдний бас урмыг бас сэргээж байна. Энд байгаа үйлдвэрлэгчдийн дийлэнх нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчд байна. Тэд BBT-гээ хамтарч хөгжих хамтдаа бизнесээ өргөжүүлэх боломж нь энд бүрдэж байна. Бүх аймагаас үйлдвэрлэгчд одоо ногоо жимс тэрж байгаа хүмүүс маань ирлээ. Эднэр маань бол одоо борлуулалтын дээр маш их дэмжлэг болно гэж бодож байна. Нөгөө талдаа энд бас бизнесийнхний хооронд нь холбох жишээлбэл одоо жимс ногоо тарьдаг хүмүүс маань хоол үйлдвэрлэгчдийн холбоо, одоо ресторан баарны холбоо гэдэг юм. Тэр хүмүүстэй уулзах хөсөлтэй байна. Бараа бүтээгдэхүүнээ нийлүүлээ гэж. Энэ жилийн намрын ногоо өдрүүд төв цэнгэлдэх хүрээлэнгийн задгаа талбайд 9-р сарын 25-ныг дуустал зохион байгуулагдсан.